Манай авсын бизнес эрхчдийн дийлэнх холбоох нь бол жижиг дунд хэмжээний аж ахуй нэгж байдаг. Тэгэхээр энэ аж ахуй нэгжүүдийн техник технологи шинжилгээд энэ хуулийн аж чадвар бол их чухал гэхдээ одоо марах хүн бол байхгүй бах. 2009 онд энэ хууль батлагдаж 2013 оны дуустал бол хэрэгжиж ирсэн. Тэгээ энэ хуулийн өгөөж үр дүн ямар байсан бэ гэдэг талаар би нэг бүрэн гүйцэд бас нэг ойлголт авъя. Танилцуулганд болохоор 2009-өөс 11 онд 1942 иргэн аж ахуй нэгж энэ хөнгөлөлт чөлөөлөлтөнд хамрагдаж байсан байна л да. Тэгэхээр бид 2013 онд энэ хөнгөлөлт чөлөөлөлт эдлсэн аж ахуй нэгж иргэдийн тоо за мөн чөлөөсөн татварын хэмжээ хэд байсан бэ гэсэн ийм тоог нэг бас сонсомоор байна. За хоёрдугаар асуудал бол энэ сэлбэг хэрэгсэл гэдэг үг байгаа. За урд нь ч бас байсан. Тэгэхээр энэ сэлбэг хэрэгслийг татвараас чөлөөлөх асуудал бол их өндөрлтэй биш байдгүй гэдэг асуулт байна. Одоо тэр жижиг дунд үйлдвэрийн одоо их олон мянган нэр төрлийн тамаг төхөөрөмж байгаа. 789 төрлийн гэж яана л да тамаг төхөөрөмж. Түүний сэлбэг гэхээр одоо хэдэн мянга магадгүй хэдэн 100,000-аар хэмжигдэх байх. Тэгэхээр энэ жижиг дундын тамаг төхөөрөмжийн сэлбэг эсвэл том үйлдвэрийн өөр төрлийн тамаг төхөөрөмжийн сэлбэг хэрэгсэл гэдгийг хооронд нь яаж ялгаж салгаж энэ өнгөлт чөлөөлөлт хийдүүлдэг юм бэ? Энийг ийм заагддаг механизм байна уу гоё? А энэ нэрийн дор бас сэлбэг хэрэгсэл хамтгаарсан одоо өнгөлт чөлөөлөлтөнд орох ийм эрсдлээс яаж урьдчилан сэргийлдэг вэ гэсэн нэг ийм хоёр асуулт байна. За баярлалаа. Сангийн сайд хариулах уу? Гайлийн дарга хариулах уу? Ажлын хэсэг дотор байгаа гайлийн ерөнхий газрын дарга хариулъя. Татварын дарга бас. За зоригтчны асуултанд хариулъя. За 12-оос 13 оны аж ахуй нэгжээр гарсан тоо нь өнөөх одоо охонд алга байна. А гэхдээ зүгээр ойролцоо тоогоор бол 2000 орчим аж ахуй нэгж хөнгөлчлөлтөнд хамрагдсан. 12 онд бол нөгөө гуулуурхайн тоног төхөөрөмжүүд нилээд орсон учраас дүн нь бол 33 тэрбум төгрөг. 13 онд бол 23.7 тэрбум төгрөгийн хөнгөлчлөлтийг үзүүлсэн байна. А зүгээр 2 дугаар асуултын хувьд бол сэлбэгийг одоо чөлөөлөхөд хүндрэл гардаггүй юу гэж. Энд дээр хүндрэл гардаггүй. Учир нь юу гэхээр засгийн газрын тогтоолоор код англилаар ялгарсан байдаг учраас англилд нийцсэн сэлбэг өөрөө чөлөөлөгдөд явна. Англилд нийцээгүй сэлбэг бол чөлөөлөгдөхгүй явж байгаа.